За, сайн байцгаана хүмүүсээ. Төлөө. Энэ удаагийн бичлэгээр юу хийх вэ гэхээр Энд чинь нэг захиалчихсан байгаа шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ энэ удаагийнхаа бичлэгээр дахиад random буунуудаар тоглоно. Энэ random буу гэдэг гоё санагдаад байгаа. Хэдүүлээ part 3 гэж чийж магадгүй. Тэгээ миний тэнэг контролыг та бүхэн харах болно. Map чинь нэг хэрэг болоод ирэнгүү. Яаж сая хэдүүлээ уцаа Гэхдээ гарыг. Чи лак авч дөө. Амар сугс. Хойлоо дараа хэдүүлээ нөгөө нэг дараачийнхаа бичлэгээр яах вэ? Би энийг бараг алсан юм шиг тий. Түрүүн зөндөө. Нөрөө энэ аа би түрүүн энийг авсан юм. Хэдүүлээ гол нь энэ дээр холж чадах юм уу? Яагаад заавал би гэж хажууд нь зөндөө хүн байна. Ямар ч лээс хэдүүлээ чимээгүй тоглол ямар ч лээс. Нэгийг би хийлээ. Энэ ер нь лан маань үзэл үзээгүй. Би одоо бараг л үхсэн байна. Хэдүүлээ нэг дараач байгаа бичлэгээр тоглож чадчих учраас та бүхэн надад чамаасаа би Тэгээ манайх 3 оноо билүү. Эний чи жинхэнэ тарих гэдیں۔ Эний чи жинхэнэ Миний бага байсан чинь ингээд чинь. Шууд наашаа ирсэн. Ямар ч лээс янзын гутга хэлээ. Чинь бороо. Яагаад ингэж ингэ явах тэр хөрөөдөө явж байгаа юм бэ? Ер нь юм хэцүү. Юу ч харагдахгүй. Энэ чинь яагаад юм? За 40 47 манайхаар нэлээд тасарсан юм. За би хэдэн kill хийсэн бэ? 19 kill. 3-т орсон байна хэдүүлээ нийт kill-үүдийн зэрэг 3. Йоо, хэдүүлээ random хүн гэсэн шүү дээ. Мартчихсан байна. Би надад нэгэн хүрхэн coin авч. Random руугаа мартчихсан шүү дээ. За одоо жинхэнэ random саяных би ялаа. Яг зүгээр XP-гээр нэрслээ. Скол хэдүүлээ яг 33 gold байгаа юм чинь таарсан 33 gold нэг тэнхээ combo өсөрчих уу. Гар буу шүршлэг буу хоёр орой хутгах яах вэ? Яаж тэгвэл нэг тэгж combo угсрах гэж үзье. Тэр дээр 33 gold байгаа юм чинь. Тэгэхээр гоё АК дээр угсруул гоё юм уу? Яаж АК дээр энэ skin таарахаар гоё юм байгаа болоо. Энэ манай энэ ч уг нь харагдах байдал ч дажгүй гэхдээ нэг бас сонио. Аймар хямдхан. Тэгвэл хэдүүл энэ хутга энэ тэр аймар гоё гэсэн. Яаж хэдэл түр камера алгалах. Энэ skin дээр тавьбал гоё юм уу? Uncommon. Юм. За тэгвэл энэ дээр тэгээд uncommon. Аа, манай энэ таарчгаар skin байхгүй юм шин. Тэгвэл энэ дээр бүр худлаа юм. Тэгвэл TX дээр л гоё байж магадгүй дээ энэ чинь. За болоо болоо. Тэгвэл хэдүүл АК дээр угсрах бүр. Бүр ямар бон дээр угсрах. Одоо жишээ нь яг ийм гар буу ийм гар буунууд нөгөө нэг манай нөгөө АК-гийн энэ skin гоё зөгцсөн тий. Ингэж ч юм уу. Ингэж хийвэл гоё явахгүй юу? Би энийг гаач би gold хүрэхгүй. Аа за хэдүүлээ тэгвэл арай өөр буун дээр угсарч үзье. АК дээр тэгэхэд гардаан гарбуунаас яг FS дээр юм. Энэ бүр Оо FS-ийн skin үү? За чи гоё таарч хар хямдхан. Энийг энэ skin-ийг хэдүүлээ. Энэ гоё юм уу та? Гэхдээ ямар skin харагдаад байгаа. Аймар ямби харагдаад байгаа. Энэ бүр яг 33. Стикер авчмаар юм ханан дээр наадаг юм биш. Хэдүүлээ түрүүний энэ АК дурантай АК-гийн энийг л эхний удаа авчээ. Тэгээ дараачийн Өөр хоёр нь. Дараачийн удаа gold цэнэглийг авна. Энийг хэдүүлээ хийж. Энэ гоё юм шиг харагдаж. Гэхдээ хэдүүлээ. Одоо камера гаргаад ирчээ. Миний камер албаар унтраасан. Одоо хэдүүлээ. Долоо за манай дүү. Ингээд бас вэлэж. Найдлаа дур бичлэгээ зогсооч. Аа, эргээд ирлээ. Миний рандом болчихлоо. Яагаад ийм муухай damage болж байгаа вэ? Яа, бүр аймар damage гүй болцсон бай. Ашигт. Яаж шүршдэг байх чинь. Хай. За бэж та бүр манайх хожиж явж байгаа юм. Энийг юм яг намайг үхсэний дараа сэлдэг байгаа шүү. Болоо яка манай. Ап дээр хэдүүлээ за за эртхэн үхэх хоёр. Асуу бүр 50 сентийн архи. За миллиард малар гэдэг. Миллиард юу вэ? Би энэ юу би ихтэй ойрын талаас тий. Бараг л үхсэн. Манайх одоо сүүлдээ хожигдоод хэдүүлээ хожсон ч хожигдсон. Энэ бол нэр энэ бууж ирж чадсангүй юм. Тэгэхээр random оор 5 бууж kill. За хэдүүлээ нэг иймэрхүү тэгээд та бүхэн like болон хэдүүлээ дараагийн бичлэгээрээ бүхнийг чадчих учраас comment хийрэй..